Цэмэтсон Ugly Hot Mongolian podcast тавтай мэрил шүрээ мэн. Тэгээд өмнөх дугаараар Нагийн хит 2 бяцлалын талаар ярьсан байгаа. А бид хоёрын яг өөрсдийн маань хувьд бяцлал яг ямар үнцэнтэй, яаж хийдин, яг бяцлал хийж хаад юу бодогдтыг ингээд илүү өөрсдихөө яг юм нэг дотоод талаасаа туршлага хуваалцсан байгаа. Тэгээд судлаад үтсэн чинь бид хоёрч тэр бид хоёрын иргэн тойрны найз өвдөч тэр бяцлалаа яг англи хэл дээр илүү хийдэг юм шиг санагдсан. Англи хэл дээрх багштай буюу guided meditation хийдэг. Тэгээд эсвэл зөв өөртөө хай сонсож байгаа хийчтэй юм байна. Тэгээд монгол хэлээр бас яг тийм багштай meditation буюу бясалгал арай ховор эдэм байна гэдгийг битээр судалж мэдсэн. Тийм болохоор подкаст сонсогчдтой дараах 8 минутын тайвшруулж стресс тайлах амьсгалын тасгалтай тийм бясалгалыг бэлтлээ. Тэгээд та нар маань туршаад үзээрэй. Монгол хэл дээр бас бясалгал хийх арай өөр байж магадгүй гэж бодоод тэгэд энэ дараагийн бас бид өөр хит хитэн төрлийн бяцлал хийхээр бэлтсэн байгаа. За бяцлалтаа бүгдээрээ ороод тэгэд бяцлалынхаа нөгөө талд уулзцгаая. Бай бай. Өнөөдрийн бясалгалыг та хаанаас хийх боломжтой? Гэртээ, бодин дээрээ тулан суугаад, эсвэл ажлынхаа сандал дээр өөртөө амралт өгөхийн тулд тухтай байдлаар, өөртөө хамгийн тухтай байдлаар суугаад бясалгалаа эхлэнэ. За, нурууцих хоёр мөрөө ажиглаад, мөр маань хэрвээ зангирсан, дээшиг өргөгдсөн байвал амсгаа авлаа. Гарахдаа мөрөө бас доош нь суллаад. Хоёр гар маань хоёр өвдгөн дээрээ нэг бол тээш харсан байдалтай эсвэл доош нь хорлоод тавьсан ч болно. За, амьсгалын дасгалын эхлэхээс өмнө биендээ бүх анхаарлаа хандуулъя. Нүдээ ааж ухан анаад, нүдний иргэн тойрон, нүүр, ирүү, дух бүгд маш зөвлөн ямар нэгэн булчин чангараагүй байдалтай байна. Нүрэндээ анхаарлаа хандуулъя. Нүний дараа биеийнхээ бусад хэсгүүдэд анхааръя. Таны бие танд юу хэлж байна вэ? Хаан чангарсан байна? Хаан баатарыг өвдөлттэй чилсэн байна? Тэр хэсгээ сайхан анхаарах хэрэгтэй. За, одоо өнөөдөр та авсан хамгийн гүн амьсгаагаа авъя. Буцаад амьсгаа гаргалаа. Амьсгаа авлаа. Амьсгаа гаргалаа. За, одоо амьсгалаа авахдаа хоёр тоонд багтаагаа давна. Амьсгаа гаргахдаа гурван тоонд багтаагаад гаргана. Амьсгаа авлаа. 1 2 Амьсгаа гаргалаа. 1 2 3 Амьсгаа авлаа. 1 2 Амьсгаа гаргалаа. 1 2 3 За, одоо амьсгаа баг зэрэг хүн болгож эхлэе. 4 тоонд амьсгаа аваад 8 тоонд гаргана. Амьсгаа авлаа. 1 2 3 4 Амьсгаа гаргалаа. 1 2 3 4 Амьсгаа авлаа. 1 2 3 4 Амьсгаа гаргалаа. 1 2 3 4 5 6 7 8 Одоо амьсгаагаа 6 тоонд авна. Энэ үед
цээж биш амьсгаа хоолоогоор орлоо. Цээжээр дамжаад хевлийг дүүргэн. Хевлийн амьсгаар дүүрсний дараа буцаад хевлийгээсээ амьсгаахаа гаргана. 6 тонд амьсгаа аваад 8 тонд амьсгаа гаргана. Амьсгаа авлаа. 1 2 3 4 5 6 амьсгаа гаргалаа. 1 2 3 4 5 6 7 8 амьсгаа авлаа. 1 2 3 4 5 6 амьсгаа гаргалаа. 1 2 3 4 5 6 7 8 За одоо дөрвөлжилсэн амьсгалын техник буюу дөрвөн тонд амьсгаа аваад дөрвөн тонд амьсгаагаа бариад дөрвөн тонд буцаж амьсгаа гаргаад гаргасныхаа дараа дөрвөн тонд амьсгаагаа төвчнө. Тэгээд буцаад амьсгаа аваад явна. За амьсгаа авлаа. 1 2 3 4 амьсгаа төвчлээ. 1 2 3 4 амьсгаа гаргалаа. 1 2 3 4 амьсгаа төвчлээ. 1 2 3 4 амьсгаа авлаа. 1 2 3 4 амьсгаа төвчлээ. 1 2 3 4 амьсгаа гаргалаа. 1 2 3 4 амьсгаа төвчлээ. 1 2 3 4 Та бүхэн өөрийнхөө тоонд харуулад өргөжлөлийн дахиад 3-аас 4 удаа дөрвөлжилсэн амьсгалын техникийг өргөжлүүлээд хийгээрэй. Амьсгаа маш гүн. Өнөөдрийн турш та авч амжааг байгаа тэр хамгийн гүн амьсгаа авъя. Амьсгаа авлаа. Амьсгаа гаргалаа. Дахиад гүн амьсгаа авъя. Амьсгаа гаргалаа. Одоо буцаад анхаарлаа биеийн хэсгүүдэд шилжүүлээ. Энэхүү бясалгал эхлэхээс өмнө таны биеийн аль хэсэгт ямар мэдрэмж төрж исэн бэ? Тэр мэдрэмж чинь одоо хэвэндэ байна уу? Аль нэг булчин нь хатуурсан, зангирсан, эсвэл та мөрөө хавцсан байдалтай байсан бол би чинь одоо тайвширч чадсан байна уу гэдгийг анхаарай. Та бол өөрийнхөө амьдралын хамгийн чухал хүн гэдгийг дахин санах хэрэгтэй. Таны бие, сэтгэл зүй, оюун санаа хамгийн чухал нь. Та аз жаргалтай байгаад учраас таны иргэн тойрны хүмүүс бас аз жаргалтай байна гэдгийг санаж өөрийгөө хайрлан энэ хөө бясалгалыг хийсэн танд баярлалаа. Дараагийн бясалгалаар уулзъя.